Энэ хэсэгт бид Монгол банкны төлбөр тооцооны газрын захирал ноён Анартай холбогдоод байна. Танд энэ өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр цар тагал гарснаас хойш ер нь Монгол улсын төлбөр тооцоо банкнуудын гүйлгээнд ер нь ямар өөрчлөлт ажиглагдсан бэ? Эхний 2 удирлын ялгаа өмнөх жилүүдийнхээс өөр байв уу? Нийт төлбөр тооцоо ер нь буурвуу өсвүү? За онгоцоор яг хөө төлбөр тооцооны хувьд бол мэдээж өсөлттэй байгаа. Гэхдээ 18-аас 19 оныхтай харьцуулахад бол 19-с 20 оны одоо дүн маань 20 оны нийт өсөлт маань баг зэрэг буурсан төлөвтэй. Мэдээж энэ нь корона одоо энэ ковид-19 одоо цатгалын хүрээнд бол мэдээж нэгэн төлбөр тооцооны одоо үйлчлэгээнүүд маань төр буурсан. Мэдээж жижиг үйлчлэгээний байгууллагуудын маань одоо хаасан онц байдалтай холбоотойгоор бол гүйлгээний дүн болон гүйлгээний одоо тоош хэрэг маань уурс үзүүлэлтүүд бол байгаа. Ерөнхийдөө бол мэдээж дунджаар бол нэг 10-20% өсөлттэй бол байгаа. Цахим төлбөр тооцоо нэмэгдэж байгаа мэдээж хэрэг. Тэгэхээр яг энэ үед цахим бүхэн үйл ажиллагаа цахим болж байгаа үед төлбөрийн системийн аюулгүй байдлыг хангах тал дээр ямар ажлууд хийж байна, хэрхэн хангаж байна? За төлбөрийн системийн аюулгүй байдлыг бол хангах тал дээр бол мэдээж банкнаас ажлууд хийгдэж байгаа. Мэдээж энэ бүх зүйл захимжиж байгаатай холбоотойгоор бол төв банкнаас одоо цахим мөнгийг шинээр 2 байгууллагт олгосон байгаа. Супер хэтвч хөтөлбөр компани болон ард кредит банк санхүүгийн байгууллагт энэ 5 сард олгосон байгаа. Ингэснээр мэдээж одоо төлбөр тооцоонд оролцож байгаа дан ганц банкуд биш, дээрээс нь аж ахуйн нэгжүүд оролцох боломжийг бий болгож байгаа. Бий болгож байгаатай холбоотойгоор бол мэдээж төлбөр тооцооны аюулгүй байдал одоо гүйлгээний аюулгүй байдлыг хангах тал дээр бол банкнаас нэлээд сайн ажил хийгдэж явж байгаа. Энийг илүү лавшруулад асуумаар байна л да. Мэдээж төлбөр тооцоо гүйцэтгэх эрхтэй байгууллага бол энэ арилжааны банкнаас гадуураас нэмэгдэж байгаатай зэрэгцээд яг ийм төгрөгийн гүйлгээ хийх, яг төгрөгтэй зэрэгцэн цахим мөнгө одоо ингэж нэвтрүүлж байгаа нэг үндсийн аюулгүй байдал болоод энэ чиглэлд ямар одоо сорилтуудыг бол тулгуун одоо авчирч байгаа вэ? Ер нь бол одоо чинь биткойнтэй төстэй ийм төрлийн өөр валютуудыг бол нэвтрүүлэхийн эсрэг төв банкуд одоо зогсож байсан шүү дээ. Үүнтэй төстэйгээр ийм цахим мөнгүүдийг ямар байдлаар Монголын одоо төлбөр тооцооны систем нэвтрүүлэх стратегитэй ажиллаж байна? 2017 оны дунд бид нэр үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг баталсан. Энэ хууль маань 18 оноос эхлээд хэрэгжиж явж байгаа. Хамгийн анхны одоо захин мөнгөний зөвшөөрлөгүүд Моби Finance банк санхүүгийн байгууллага маань 18 оны 9 сарын 27-нд авсан байгаа. Энэ одоо анхны оролцогч маань үндэсний төлбөрийн систем тэгээд энэ оны 4 сараас эхлээд Монгол банкны автомат клиринг хаус буюу ACH системд холбогдож байгаа, шууд холбогдож болж орж ирж байгаа. Энэ маань захин мөнгө гаргагч төлбөрийн системд одоо холбогдсон анхны улс болоод байгаа Монгол улсын хувьд захин мөнгө гаргагч нь өөрөө ACH системд холбогдсноор иргэн болон одоо санхүүгийн байгууллагуудын хоорондын мөнгөн шилжүүлэг захин мөнгөний дансанд одоо байрлсан мөнгөө бусад одоо байгууллагууд руу шилжүүлэх боломж нь бий болж байгаа юм. Нэгдүгээр удирдлагын байдлаар бол нийт одоо гүйлгээнд гарсан захин мөнгө бол ойролцоогоор 4.6 тэрбум төгрөг байгаа. Энэ маань одоо нийт гүйлгээнд гаргасан бэлэн мөнгөний бол одоо 0.02%-тай хэмжээний мөнгө байгаа. Харьцангуй бага мөнгө боловч яг одоо Монгол улсын хэмжээнд бол захин мөнгө бол одоо иргэдийн гадар очих захин мөнгөөр төлбөр тооцоо хийх боломжуудыг нэгтгэв. Би бас түрүүнд дурдсан супер болон ард кредит гээд 2 байгууллага шинээр захин мөнгөний зөвшөөрлийг 5 дугаар сард авсан. Ингэснээр одоо Монгол улсын хэмжээнд бол 3 захин мөнгө гаргагч байгууллага одоо бүртгэгдээд Монгол банкны одоо шалгалт одоо зөвшөөрлөө аваад үйл ажиллагаа эхлүүлж байгаа. Яг гүйлгээний тухайд зөвхөн цахим гэлтгүүгээр нийт гүйлгээг хараад үзэх юм бол сүүлийн хагас жилийн хугацаанд ч юм уу ерөнхийдөө Монголын банкнуудын хувьд гүйлгээ хийх зардал нэмэгдэж байгаа гэдгийг арилжааны банкуд хийж байсан л ялангуяа олон улсын түвшинд хийх гүйлгээнүүдийн хувьд энэ хэрхэн
нөлөөлж байна. Яг одоогийн байдлаар банкудад хэр хүндрэлтэй нөхцөл байдал үүсч байна. За дотоодын төлбөр тооцооны хувьд бол ямар нэгэн асуудалгүй. Бид нэр төв банкны хувьд дотоод одоо юу гэх програм хангамж юм ашиг шинжилээд явж байгаа. Шинжил төслийн хүрээнд бол нэлээд ажил хийгдээд явж байгаа. Гадагшаа чиглэсэн төлбөр тооцооны хувьд бол яг энэ саарл жагсаалттай холбоотойгоор бас хүндрэлүүд байгаа бах. Гэхдээ ер нь бол саарл жагсаалтын хувьд бол 2016 оноос эхэлтэй яриа учраас ерөнхийдөө яг өнөөдрийн байдалд ингээд хүндэрчлээ гэсэн асуудлууд байхгүй байгаа. 16 оноос хойш 16, 17, 18 онуудад ер нь авагдах ажлууд нь авагдаа явцсан. Мэдээж жоохон төлбөр тооцооны хувьд шимтгэлийн хувьд гадагшаа чиглэсэн гүйлгээнүүд маань жоохон зардлын хувьд бол нэмэгдсэн гэсэн тоо зүйлсүүд банкудаас бол ирж байгаа. Яг төв банкн дээр бол одоо яг ийм байдлаар нэмэгдсэн гэсэн асуудал байхгүй байна. Баярлалаа танд. Бидэнтэй Монгол банкны төлбөр тооцооны газрын захирал ноён Анар хуцаар холбогдсон ярилцлаа.